Дахин бодлогын байнгын орооны дараг бачуугаар шинжлэх ухаан технологийн сангийн цаашдын үйл ажиллагааг дэмжин хамтран ажиллагаа илэрхийлж сангийн үйл ажиллагаатай танилцлаа. Шинжлэх ухаан технологийн эрдэм шинжилгээний ажлыг эдийн засгийн эргэлтэнд оруулах нь энэхүү салбарын тулгын дага том асуудал болдог байна. Сүүлийн 30 жилийн хугацаанд шинжлэх ухаан технологийн сангийн 4000 гаруй эрдэм шинжилгээний бүтээл гарсан байна. Энэхүү салбарт хамгийн тулгамдаад байгаа асуудал нь төрөвсөн бүтээл болон эрдэм шинжилгээний ажлыг эдийн засгийн эргэлтэнд оруулах болоод байна. Энэ талаар инновац сахин бодлогын байнгын хорооны зүгээс шинжлэх ухаан технологийн сантай хамтарч ажиллагаа хийж байна. Яагаад заавал одоо Монголын эрдэмтэд мөн Америкийн бусад улс орны эрдэмтэд сайн гэж тийм яриа байдаг. Энэ бол ямар ч миний хувьд бол тийм байхгүй. Харин Монгол хүний одоо сэрэг толгой ухаан бол ямар ч дэлгэцийн эрдэмтдээс илүү ажилтан боцож байгаа. Эдийн засгийн эргэлтэнд оруулж, экспортод гаргаж, импортод бол бүтээгдэхүүн хийх нь чухал. Энэ талаар бол инновац цахим бодлогын байнгын ороо бас шүтсэн хамтарч ажиллана гэж хэлмээр байна. Эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд судалгаа шинжилгээний ажлын үр дүнгийн оюуны өмчийг үнэлгээжүүлэх ажил нь нэн төрөнд хийгдэх ёстой болоод байгаа юм а. Улсын төсвийн хөрөнгөөр бий болсон судалгааны ажлууд үр дүнг практикт нэвтрүүлэхэд төрийн оролцоо, хувийн хөвшлийн сахийн санаачлаг зайлшгүй шаардлагатай байгаа юм а. Эдийн засгийн эргэлтэнд оруулахын тулд тухайн тэр судалгаа шинжилгээний ажлын үр дүнг одоо оюуны өмч бий болсон оюуны өмчийг үнэлгээжүүлэх ажил үнэлэх ажлууд нэн төрөнд хийгдэх шаардлагатай байна. Зарим нэгэн асуудлуудаа эрдэмтэн судлаач нартай бас зөрөгтэй тавь. Мөн дээр нь хувийн хвшлийнхэн төрийн байгууллагын ажлын судалгааны байгууллагууд ихтэй сургуулийн эрдэмтэн судлаач маань нэгдсэн багаар хамтарч очиж энэ асуудлыг шийдгийг чиглэсэн томоохон хэмжээний судалгааны ажлуудыг бид нар бас санхүүжүүлэн 2024 онд үзэж байгаа. Ингээд цаашид шинжлэх ухааны технологийн сан болон энэхүү салбарын үйл ажиллагааг инновац цахим бодлогын байнгын хороо дэмжин хамтран ажиллахаа илэрхийлж байна.